Дараагийнхаа мэдээ хүргэж байна. 2020 оны элсэлтийн ерөнхий шалгалтын хариу гарчээ. Бүх төгсөгчид 800 оноо авсан нь олныг цочролд оруулаад байна. За, энэ талаар та ямар бодолтой байна? Одоо шалгалтын хариу мариу задарсан болов уу гэж бодож шүү дээ. Хэд авсан бэ? 800. 800. Энэ дээр л 800. 800 оноо байгаа юм уу? Мэргэжлийн байгууллагын шалгалт хийгээд хууль бус зүйл илрүүлээгүй байна. За, мэдээллийн газар дээрээс нь шууд дамжуулж байна. Улаанбаатар хотод яг одоо 23 цаг болсон байна. Улсын болон хувийн их сургуулиудын удирдлагууд яг одоо энэ өрөөний ард сурагчдыг ямар шалгуураар элсүүлэх талаар хуралдаж байна. Чи яаж бэлдэв? Ойлгомжтой шүү дээ. Багшийн туслах аппликейшнаар. Хэзээнээс эхэлж бэлдсэн бэ? Яагаад 2 сарын 1-ээс аппликейшн нээлттэй байсан цагаас. Шинэ үеийн буюу Z үеийн хүүхдүүдийн танин мэдэх чадвар, суралцах арга барил таны төсөөлдгөөс тэс өөр болсныг анзаарсан уу? Энэ үеийнхэнд тусгаалan зориулсан сургалтын хөтөлбөрийг Монголдо анх удаа багшийн туслах аппликейшн оруулж иржээ. Хүүхдүүдэд технологид суурилсан зайн сургалтын арга маш сайн тохирч бүгд ижил 800 оноо авсан байна.